Чимсэн гомдны дэв. Ата. Хой ата. Үй. Марите. Аавалта. За ата. Эргүүтэ хойн кэвтэ юкэж нам эргэж юм хайгаа яваад энэ та. Эргүүтэ дотох эргүүтэ. Мэдэрлэг мэдэрлэг юм бас ярина чи. Эндээс нь дэлгүрний өгөө явчих эргүүт. За. Тэр интерном гээд жилэн болгоно энэ дэлгүүрээс юм авдаг байлуу. Нам нэг дөрөө цөмийн авчигдаг арай тавтай мэлээ. Хаарны өгөө дутвэ. Чи аймгийн төвд байхгүй мийсэн мэдсэн. Нүүцсэн штэ ата тэрт нь. За. Одоо гин увс нурлуу нүгэд явсан биш үү? Ий батраа нүүрэн дээр тэгэд нууман дарж явах уу? Дэвтэр нууман аа. Бичгээ зүүлээд айтна. Энэ нөгөө увс нуур төвөг тобу төвийн эсрэг талд байдаг. Тэрнээ нэг давхарт нүгэд ирчихсэн. Одоо хоёулын очим мэдвч. Одоо гэрэлэн докот. Аа. За, Одоо хоёулаа чөмийн Энэ нэрээс нэг жил торгуулаад авсан шиг санагдаад. За ёо. За. Хайда. Ямар олон юм авчихсан байх юм та. Уулын маулаг байд юм энэ чөмд ноккулыг барьцаад байд юм эднэр чинь. Энэ удаах манай хамгийн одоо тэр жил удаах гурван цэлээ дөрөвдөл гардаг юм биш яа. Тэр нь доппу. Шийдлэх нь сэн. Ийг ганган bir анжин сүн гавчиж яа. Тэгээ түүнээс гадна сэн. 100 мянган төгрөгийн цааснаас сэн. Тэгээд авсан сү. Чөмдөн бэлэг чинь энэ. Жээ. Тэгээд харч. Ийм ганган бас өвөө Үе нийтлэн. Эндээс 20 жилийн болгоно хийгээд авчих юм аа. Баярлалаа зааж өгсөн.